хамгаалах байр маань энэ байхгүй тий. Хамгаалах байранд ажилладаг байгаа юм ер нь. Нэг хөх аваад зэрэгцлэг байна. Тий бусд нь бол 5 сургууль цэцэрлэгтэй явсан байна. Тэгээ хоёлаа ер нь шууд эхлээл хоёлаа асуудлаа юм уу ярилцаал. Тэгээ энэ өрөө мөрөө бий байгаа л тэгээд ер нь шууд юм чин дэшээ мэшээ орох юм шүү заа. Тий тэгвэл тэгээд тайлбарлаа. Одоо нэг өчтөр их бодол тунгаагаад амар ууртай ширүүн байсныг чинь зөөлөн аргаар үзэхэр болоод тий 100% төрөөс би юмээ хүсээгүй тийм ээ тий 40-50 юм асуудалгүйгээр шийдэл тийм ээ бичээчлэх хүсэлтийг яах гэдэг шүү дээ. Тэр нийгмийн ажилтны боломжийн маань ингээд тэр олон нийтийн хэлбэр байрлал юм аа сайхан яахгүй. Та чи шууд зүгээр за ундрагч болж байна та? Баштай удаатай цай. Гайш авчих юм уу? За. Хоёлаа эндээс эхэлчих үү? Чимба ханаас эхлэх вэ? Манай гоё ийм өгнүүдийг хүүхдүүдийн маань гоё юм байна шүү дээ. Эндээс цачтай. Тэгээд дэш яваа. Манай нөгөө хаяг асууж юу магадгүй шүү. Тав маа нэг юм. Байшаа эмээгийн байшаа. Арай нэг гайгүй ханц. За энэ өдрийн мэнд үзэгчдээ Товчмын видео сайт та бүхэнд мэдээллийг бэлгийн хүчирхийлэлд өртсөн охидод тусламж үзүүлдэг үжин төвөөс шууд амжуулан хүргэх гэж байна. За тус төв маань бас үйл ажиллагаагаа эхлүүлээд багахан хугацааг өнгөрүүлсэн. За өнгөрсөн хугацаанд бол бэлгийн хүчирхийлэлд өртсөн охидод яг бодиттой тусламж үйлчилгээг үзүүлж байгаагаараа бас онцлог. За төрийн болон төрийн бус байгууллагууд энэ чиглэлийн одоо олон байдаг одоо цөөхөн байдаг тий боловч за хамгийн харамсалтай нь бол төсөв мөнгөгүй бол бас үйл ажиллагаа хаахад хүрж байгаа ийм харамсалтай мэдээг би бас мэдээллийг авлаа. Тэгэхээр зэрэг яг нөхцөл байдалтай танилцаад танаа үжин төв дээрээс мэдээллийг шууд амжуулан хүргэе гэж хүсэл тавиад ирсэн юм аа. Тэгэхээр танд энэ өдрийн мэнд хүргэе. За тань ч гэсэн энэ өдрийн мэнд хүргье. За үжин төв маань
ер нь бол хүүхдийн эрх хамгаалалт бод 2009 онд байгуулагдсан. Байгуулагдсан цагаас яг бэлгүүч гэрэл өрцөө охтуудад нийгэм сэтгэл зүйн хууль эрх зүйн үйлчилгээ үзүүлээ явж байсан. Гэхдээ ингэж урт хугацаагаар байрлуулан нөхөн сэргээх зохицуулчлалыг бол үзүүлдэггүй байсан. Ингээ 2011 оноос хойш бол яг Монгол улсад яг энэ бэлгүүч гэрэл өрцөө охтыг нөхөн сэргээх зохицуулчлалыг үзүүлдэг төв зайлшгүй шаардлагатай гэж одоо би олон жил ярьж явсан л да. Тэгээд 2010 одоо 6 оны 2 сарын 5-нд татлагдсан хүүхдийн эрхийн тухай хүүхд хамгааллын тухай хуулийн дээр хүүхд хамгааллын хариу үйлчилгээ үзүүлэх төрийн бус байгууллагыг магадлан итгэмжлэлснээр төр зарим нэг үйлчилгээг гэрээлэн гүйцэтгэх боломжтой гэдгийг хуульчилж өгсөн байдаг. Ингээ 2018-2019 онд бол манайх засгийн газрын хэрэгжүүлэгч агентлаг гэрүүл хүүхд залуучдын хөгжлийн газрын магадлан итгэмжилд орж одоо тэнцэж хүүхд хамгааллын хариу үйлчилгээ үзүүлэх эрхтэй болсон байна. За ингээд 18 онд энэ магадлалын итгэмжилтэд ороод засгийн газрын хэрэгжүүлэгч агентлаг гэрүүл хүүхд залуучдын хөгжлийн газраас яг энэ бэлгийн хүчрэл өртсөн даван туулагч хүүхдүүдэд нөхөн сэргээх үйлчилгээ үзүүлэх ийм зохицуулчлалыг бий болгох чиглэлээр одоо тендер төсөл шалгаруулсан 6 сарын хугацаатай туршилтын хугацаагаар туршийн үнэхээр сайн байх юм бол үргэлжлүүлэх ийм чиглэл барьж ирсэн баг. Ингээд манай байгууллага энэ шалгаруулалтанд орж одоо шалгарсан. Ингээд одоо бидний олон жил ярьсан мөрөөдөл нь биелсэн гэсэн үг. Ингээд хүүхдийн эрх хамгаалалт төв маань энэ үжин төвөө байгуулан одоо энэ төвийнхаа байрыг түрээслээд ингээд хүүхдэд авах одоо хүүхдэд авахд ээлтэйгээр тогтчлт бүх юмаа хийж одоо албаагчдаа чадахжуулж ингээд үжин төвөө байгуулад ажилласан. Ингээд 2018 онд бол 10 сард бид нар үжин төвийнхаа байр савыг тогтчулж янзлаад 11 сарын 1-нд нь бол анхны хүүхдэд хүлээж авсан байдаг. За анхны хүүхдэд хүлээж авснаас хойш одоогийн байдлаар одоо яг энэ 9 сарын одоо 9-ний байдлаар бид нар нийтдээ бол нийт бэлгийн хүчирхийллийн хохирогч 32 хүүхэд сар болгоны нөгөө үйлчлэг авсан хүүхдүүд нөө давхарцсан тоо гэж ярьдаг те 10 сард нь 8 хүүхэд хагаад 11 сард нь 12 хүүхэд энэ хүүхдүүдээ ингээд нэмээд үзэх юм бол бид нар нийтдээ 94 хүүхэдэд 2360 хоногийн үйлчлэгийг үзүүлсэн байна. За энэ үйлчлэгийг үзүүлэхдээ бид нар 10 төрлийн үйлчлэгийг үзүүлж чадсан. Энэ 10 төрлийн үйлчлэгийг үзүүлээд үр дүн бол нилээдгүй гарсан. За ингээд энэ үр дүнгийн маань одоо яг энэ бэлгийн хүчирхийлэл хохирсон ар гэрүүд маань мөн хамтарч ажилладаг аймаг дүүргийн гэрүүл хүүхд залуучууд хөгжлийн газар хамгааллын мэрэгчлэлтүүд маань үнэхээр одоо бидний энэ цогц үйлчлэгээд бидний үйлчлэгэнд бол нэлээд одоо талархууштай байгаа. За бид бүхэн зөвхөн одоо юу гэдгийг төрөөс өгсөн энэ 6 сарын хугацааны тендерийн 40 гаруй сая төгрөгөөр хязгаарлаагүй. Бид нар бол нийт үйлчлэгээнийхээ 50 орчим гаруй хувийг нь бид нар өөрсдөө хариуцаж явж байгаа. Тэгэхээр бид нар одоо ч гэсэн бид нар одоо санхүүжилт бүх юма төрөөс 100% нэхээгүй маа. Үнэхээр бид нар одоо энэ 2018 онд л хүүхд хамгааллын зардлыг улс бол 5 тэрбум төгрөг болгож улсын хурлаар баталсан. 2019 онд бол улсын хурлаас 8 тэрбум төгрөг баталсан байдаг. За хүүхд хамгааллын хуулийн 4.1 дээр амнаас эрүүл мэнд аюулгүй байдал хөгжих хэвийн орчин алдагдсан гамшиг онцгой байдлын нөхцөлд байгаа асран хамгаалагч харгалзан дэмжигчгүй хүүхдийг эрсдэл нөхцөлд байгаа хүүхдийг эрсдэл нөхцөлд байгаа хүүхдэд төрийн одоо байгууллага болон засаг даргаар ахлуулсан хамтарсан багууд хүүхд хамгааллын хариу үйлчлэгийг үзүүлнэ гэд хуулиндаа бүр цагаан дээр хараар бичиж заагаад өгчихсэн байгаа л да. Гэтэл энэ үйлчлэгийг одоо бид нар үзүүлээд явж хахад одоо үнэхээр одоо бидэртэй сайн хамтарч ажилладаг төрийн байгууллагууд бас байгаа. Энэ 100 бид бүхэн одоо 2000 та бүхэн мэдэндээ 2019 оны 5 сарын 7-нд их хурлын дарга манай төв дээр ирсэн үйл ажиллагаатай мань танилцсан. 5 сарын 8-нд одоо төрийн яам агентлаг их хурлын гишүүдийн одоо хилцүүлгэндээ бас намайг урьж оролцуулж исэн тааж бас мэдчихэе тийм ээ. Тэгээ энэ 4 сарын 30-наар ингээд төрөөс өгдөг нөгөө 6 сарын хугацааны төрийн нөгөө өгсөн санхүүжилт дуусгар болсон л доо. Хичнээн төгрөгийн санхүүжилт ер нь өгсөн мэт гэр бүл залуучууд хөгжлийн газраас тэр тендер шалгаруулалт бол 49 сая төгрөгийн одоо манайх бичиж шалгарсан байдаг. За энэ мөнгөө ингээд 60-70-30-аар ингээд хуваагаад манай байгууллага шилжиж орж ирсэн. Тэгэхэд бид нар одоо нийт гарсан зардал санхүүгээ тооцохоор нийт бид нар энэ хүүхдэд үйлчлэгээ үзүүлсэн сая хэллээ дээ 94 хүүхдэд 2360 хоногийн үйлчлэгэнд нийтдээ бид нар 84 сая 236 төгрөгийн зардал гаргачихсан байна. За энэ мөнгөнийхөө бид нар бараг одоо 50 орчим хувийг бид нар өөрсдөөсөө одоо бий болгоод явж байгаа юм л да. Тэгэхээр бид нар төрөөс бид нар 100% юм нэхээгүй маа.
Нэгэнт энэ үйлчлэгээ заашгүй шаардлагатай байгаа. Энэ үйлчлэгээ шаардлагатай энэ мөнгийг маань бид нар нэг 40-50% маань хугацаа алдалгүй хурдан шуурхай бидэрт олгож өгөөч л гэдэг ийм л хүсэл байгаа шүү дээ. Тэгээд өнгөрсөн 2018 онд бол хамгийн бага нь 10 сартай эрэхтэй хүүхэд, дээд нь 17 настай 298 хүүхэд бэлгийн хүчирхийлэлд өртсөн. За 2019 оны 7 сарын 31-ний байдлаар би улсын байгууллагын дандаа тоо ярьж байгаа шүү. Цагдаа ерхий газар статистикийн үндэсний хорооны тоонуудыг авч үзэхэд нийтдээ 464 хүүхэд бэлгийн хүчирхийллийн гэмтэрэг гарснаас үүнээс хүүхэд хохирогч нь нийтдээ 60-аас 70% л байгаа л да. Тэгэхээр их хувь байна шүү дээ энэ тийм ээ. Тэгэхээр одоо 464-ийн зөвхөн багаар 60%-аар тооцоход 279 хүүхэд бэлгийн хүчирхийлэлд өртсөн байгаа байхгүй юу. Гэтэл энэ бэлгийн хүчирхийлэлд өртсөн хүүхдийн хэдэн хувь нь яг энэ нийгмийн ажил үйлчилгээний сэтгэл зүй сэтгэл заслын мөн нөхөн сэргээх эрүүл мэндийн нөхөн сэргээх үйлчилгээнд хамрагдаа гэдэг нь асуултын тэмдэгтэй байна. Тэгэхээр энийг бол одоос холбогдох хуулийн цагдаагийн болон бусад төрийн байгууллагуудаас та хэд маань асуу тодруулах. Манайх бол одоо 32 хүүхдийн давхарцсан доор 94 хүүхдэд л үйлчилгээ үзүүлээд ингээд явж байна. Үнэхээр бид нар санхүүгийн маш өөрийн нөөц болцоогоо ашиглаад хэдэн сар явлаа. Үнэхээр хүнд байдалтай орлоо. Ийм учраас бид нар зарим хүүхдүүдэд аймаг дүүргийн гэр бүл хүүхд залуучдын хөгжлийн газарт нь хүлээлгээд өгч гисэн байна. Үнэхээр заашгүй манай төвд байж нөгөө нэг эрүүл мэндийн нөхөн сэргээх үйлчилгээнд хамрагдах хэрэгтэй. Бид нар нэгэнт хойд эцгийн зүгээс, төрсөн эцгийн зүгээс ах トゥ хамаатан садан ураг төрөл аав ахын зүгээс хүчрэлд өртсөн хүүхдээ шүүхийн шатны бүх шүүхтэр нь бид нар бас л хуулийн заас хамгийн дээд ялуудыг өгүүлчих гэсэн. Ингээд шүүхийн анхан дунд шатны шүүх давзаалт юмнууд нь дуусангууд л бид нар энэ охиноо хэрцэнгийн ойлгох охин хальсын нөхүүлэгч гэдэг юм эрүүл мэндийн нөхөн сэргээх үйлчилгээгийг өгүүлэх гээд ингээд хүүхдээ манай дээр 10 сар болцсон хүртэл хүүхд байна шүү дээ. Тэгээд 2019 оны 5 сарын 21-нд Монгол улсын ерөнхий сайдын ахалдаг хүүхдийн төлөө үндэсний зөвлөлийн хурал болж яам агентлагийн бүх дарга нар тухайн хуралд нь сууж исэн. Тэгэд сошиал хэвлэл мэдээлэлээр хүртэл цацгдсан шүү. Монголын төр бол бэлгийн хүчирхийлэлд өртсөн хүүхдийн нөхөн сэргээхийн зардлыг төр хариуцнаа л гэсэн. Болтол хариуцж байгаа тэр нийгмийн даатгалын сангийн журамд нь өөрчлөлт орсон уу бүү мэд, тэр журам мурам нь хэрэгцсэн юм уу бүү мэд, бид нар ямар ч хэсэн хүүхдүүдэд эмраа шинжилгээгийн нөгөөд бүх шинжилгээнүүдийн өөрсдийн мөнгө төгрөгөөр төлөөд өгөөд явж байна. Гэтэл энэ төвд амьдраад 10 сар болж байгаа хүүхдийн өөрийнх нь хорооных нь хүүхд ингээд манай төвд амьдраад ах чинь засаг дараагаар ахлуулсан нэг чамтарсан маг манай төв рүү манай хүүхд яаж ингэж ярихгүй байгаа нь хамгийн харамсалтай. Холбогдох хүмүүс нь тийм ээ. Тэгэхээр үзэгчтэй бид огтд бэлгийн хүчирхийлэлд өртсөн огтд тусламж үзүүлдэг үжин төвдрөөс мэдээллийг та бүхэнд шууд хүргэж байгаа. За үжин төвийн үүсгэн байгуулагч Ундраатай ярилцаж байгаамаа. Миний санаж байгаагаар өнгөрсөн 5 сар та түрүү ярьлаа тийм ээ. Төрийн ордонд хүүхдийн эрхийг хамгаалах чиглэлээр маш том нийтийн сонсгол болсон. За уг нийтийн сонсгол дээр үнэхээр үжин төвийн үүсгэн байгуулагч Ундраа ихч маань нөхцөл байдал ийм байна. Төр засагт хандаж бол хатах үгийг хэлсэн. За тэнд бол их хурлын дарга улсын их хурлын эмэгтэй гишүүд тийм ээ. За ингээ холбогдох бүх албаныхан сууж исэн. За тэр нийтийн сонсгол дээрээс та бүхэн чинь тохироод төсөн мөнгө ярилцаад цаашдаа танаа төвийг ч юм уу танаа төвтөө адил үйл ажиллагаа явуулдаг энэ байгууллагуудыг анхаарал таавья. Төсөн мөнгөний шийдья гэж тохироод гарсан байхаа гэж би бодоод ирсэн. Гэтэл өнөөдөр нөхцөл байдал өөр байна. Яг гэвэл яг энэ төрлийн үйл ажиллагаа явуулдаг бодит жишээ болсон үжин төв маань өнөөдөр төсөн мөнгө улмаас хаалга барих дээрээ тулчжээ. За үнэхээр бас хөөхөн байр тавтаа тогтчуулаад энд бол огтд бас тусламж үйлчилгээ үзүүлдэг нөхцөл байдлыг газар дээр нь дамжуулах үүднээс би ирсэн. Тэгэхээр төсөн мөнгөний хувьд бол тухайн тэр 5 сараас хойш нөхцөл байдал юу болсон бэ? Тэрэн дээр хилээл тохирол гавшиг болсон. Өнөөдөр бол бүр ингээд танаа төвчин хаагдах тулчаад байна шүү дээ. Тэгээ уг нь төрийн ордонд улсын их хурлын дарга зам шатар дарга хөдөлмөр нийгэм хамгааллын яамд тодорхой хэд хэдэн үүрэг чиглэг өгсөн. Сонсоод маш их бид нар баярлж исэн. Төрийн олон зарагдаагүй Tovch-ийн олон барилгууд байдаг. Бид нар энэ тийм ээ түрээсийн өндөр төлбөртэйгээр тийм ээ ингээ байж хаад ядаж бид нар түрээсээ өөртөө өгьё л гэж байгаа шүү дээ. Бид нар энэ хямдхан түрээстэй байранд ч гэсэн яагаад оруулж болдгоо юм бэ тийм ээ. Нэгэнт хуулийг даган гараад олон журамнууд яам агдлууд нь тийм ээ тодорхой хэмжээр гаргацдаг. Гэтэл энэ журмын хэрэгжилт анхан шатн дээр унаад байна. Бэлгийн хүчирхийллийн хохирогч энэ олон 298-аараа 270 дээр ингээд энэ он гарсаар ингээд хохирчод байхад
аймгийн хуулийн хэлтсийн аймаг дүүргийн хуулийн хэлтсийн дараагаар ахлуулсан энэ хууль зүйн хороо яг юу хийдэг юм бэ? Үнэхээр одоо цаасан дээр ажиллаа явуулахаасаа болооч. Хууль зүйн хороо гэж хуралддаг юм уу ер нь? Одоо аймаг дүүргүүд хууль зүйн хороогоо бодвол одоо хуралдуулсан л байлгүй дээ. Ямар ч байсан нэг ч хууль зүйн хороо аймаг дүүргийн хуулийн хэлтсээс манай одоо хохирч хүүхэд маань ямар хөө байдалтай байна вэ? Өмгөөлийн үйлчлэгээ яаж вэ гэдэг ч юм уу ийм байхгүй. Энэ хууль зүйн хороог бол аймгийн дүүргийн хуулийн хэлтсийн даргалаад гишүүдээр нь цагдаагийнх нь нөгөө аймаг дүүргийн цагдаагийнх нь газар хэлтсийн даргана, прокурорын газар хэлтсийн даргана, хөдөлгөөр халамжийн газар хэлтс, боловсрол соёл урлагийн газар хэлтс энэ дарга энтергээд шүүхийн нарийн бичиг энтергээд маш олон бүрэлдэхүүнүүд байгаа л да. Тэгэд эдгээр маань нэгэнт одоо цагаан дээр хараар бичээд биелүүлсэн бол бид нар биелүүлээд ажиллах хэрэгтэй ш. Гэтэл энэ бол үнэхээр бэлгийн хүчрэлд өртсөн хүүхдүүдэд төрийн зүгээс үйлчлэгээ үзүүлэх бол би одоо сайн үзүүлж чадахгүй ингэж харж байгаа. Энэ хэдэн төрийн бус байгууллагууд дээр л энэ ажил бол явагдаж байгаа. Хүчирхийлэл үндэсний төвийн хамгаалах байран дээр мөн одоо бэлгийн хүчрэлд өртсөн болон гэрүүлийн хүчрлийн хохирчид амьдарч байна. Манай ичидийн оронд бас байж байна, тийм ээ. За манай хөөрхөн зөвлөгнүүдийн аян маань өдрөөр бас энэ бэлгийн хүчрэлд өртсөн хүүхдэд сэтгэл зүйн зөвлөгөө үзүүлэл явж байна. Гэтэл яг энэ үйлчлэгээнд төрийн бусын энэ хэдэн байгууллага дээр л үйлчлэл авсан хүүхдүүдээс өөр бусад хүүхдүүд төр хариуцах хэрэгтэй нөгөө засаг дараагаар ахлуулсан хамтарсан баг хуулийн хэлтсийн дараагаар хууль зүйн хорооны ажил чинь унтарчаад явахгүй байна. Ийм учраас одоо шатандаа манай хүүхдийн төлөө үндэсний зөвлөлийн тэргүүн маань бас энийг анхааралтай авч ялангуяа тэр нэгэнт одоо эрсдэл нөхцөлтэйгээ хүүхд Монгол Улсын үндсэн хуулийн дээр цацж гэрүүл хүүхдийн эрх ашиг төр хамгаална гэж цацсан. Энэ одоо ажил маань хэрэгждэг болоосой л гэж миний хувьд одоо найдаж байна. Тэгээд танаа одоо энэ байгаа байр чинь түрээсийн байр тийм ээ? За нийтдээ хэдэн метр квадрат одоо байрны түрээсийн байранд үйл ажиллагаа явуулж байна? За манайх одоо нийтдээ түрээс юу лээ манайх чи 150 орчим метр давхар юм байна. Одоо би таадыг бас танилцуулаа. Тэгээд 150 метр квадрат байгаа. Нийтдээ бид нар одоо нөгөө халаалт усаа бид нар бойлороор халаадаг. Халаалт тэгээд ус захилгаан дулаан тэгээд сөөх харуул хамгаалт гээд нийтдээ бид нар энэ одоо зөвхөн байрандаа л ихэд 2 сая 400 мянган төгрөгийн зардал гаргаж байгаа байхгүй. Гэтэл уг нь бид нар төрөөс нэг 4 юм уу 5 өөрөө ингээд өрөөтэй юм байраар хангачвал бид нар өөртөө төрөөсийн маань зардал ч гэсэн хямдраад байвал бидэрт бас хэрэгтэй л байгаа юм л да. Тэгээд бид нар зөвхөн төрөөс 100% юм нэхээгүй маа. Төр маань ядаж нэг 40-50% маань яг үйлчлэгээ үзүүлсэн зардлын маань нэг 40-50% маань зардлыг хугацаа алдахгүйгээр тэр түргэн шуурхаа одоо шийдвэрлэх тийм ээ. Одоо тендерийн одоо 3 сонин дээр 2 удаа цахимаар одоо 3 дахь зарлагчаад явж ийн л та. Тендер тийм ээ. Тендер шалгаруулалтанд бол танах оролцоод байгаа юм шүү дээ. Тий. Тэгээд нөгөө нэгэнт одоо ийм үйлчлэгээ үзүүлээд шаардлага хангаж байгаа бол хяналт мониторингийн санхүүжилтийн нэгэд заавал одоо 6 сараар ч юм уу 3 сараар ингээд байх нь хэр зохистой. Дахиад 3 сар 6 сарын дараа бичиг баримт бүрдүүлээд дахиад тендергээд 4-5 сар алдах нь зөв юм уу буруу юм уу? Нэгэнт одоо үйлчлэгээ явуулаад байгаа бодит ийм байгууллагуудаа төр яагаад 2-3 жилээр гэрээлээд тийм ээ. Энэ хүүхд хамгааллынхаа зардлаас бас тодорхой хэмжээг нь чирэгдэлгүйгээр олгодог болооч л гэдгийг хүсдэг. Энэ хугацаанд хэдчнээн төгрөгийн төсөв мөнгийг өөрсдөө болгоо явж байна. Танай үжин том маань өөрөө хэдэн одоо ажилтнтай байна. Өнөөдрийн байдлаар хэдэн одоо хүүхдэд тусламж үйлчилгээ үзүүлж байна. Яг байранд хамгаалагдаж байгаа хүүхдүүд хэдэн? За одоо яг анх 11 сарын 1-ээс хойш хүүхд авсан одоо хүүхдүүдэд тооцох юм бол сар бүрдэн амьдэрсэн хүүхдүүдэд тооцвол 94 хүүхд. 94 хүүхдэд 2360 одоо хоногийн үйлчлэгийг одоогоор үзүүлчихэд байж байна. Манайх 3 нийгмийн ажилтнтай, сэтгэл зүйч 1, сэтгэл засалч 1, хуулийн зөвлөх 2, 3 гэрээ дөнгөлөгчтэйгээр үйл ажиллагаагаа явуулж байна. Одоо сүүлдээ бид нар одоо энэ санхүүжилт юмны асуудал маань хүндрээд нийгмийн даатгалаа одоо нийгмийн даатгалын хүртэл одоо өөр төлбөрийн асуудал ингээд яригадаад эхэлж байгаа байхгүй. За тэгээд одоо бид нар орой үдшийн цагаар нөгөө хүүхдүүд маань талхай барьдаг тийм ээ. Ингээл тогны асуудал гарч идэг. Яагаад яг ийм асрамж халамжийн чиглэлээр үйлчлэгээ явуулдаг, ийм төр хамгаалах байрны чиглэлээр үйлчлэгээ явуулж байгаа энэ байгууллагуудаа ядаж захилгааны одоо хөнгөлж өгч болтгүй юм бэ. Бид нар захилгаандаа гэхэд одоо 110 мянган төгрөгийн төлбөр төлөө явж идэг. Тэгээ ийм хүндрэлтэй асуудлууд байна. Тэгээд мөн одоо бид бүхэн маань зөвхөн үндсэн ажилтнууд нэрлэхээс гадна амьдрах ухааны хөгжлийн буюу мэргэжил олох чиг баримжаан дээр нэлээд төлөвлөгөө ажиллаж байгаа. Хичээл харилцаалал математик, физик, химийн одоо сургалтанд хамруулж хүүхд маань нэлээд одоо
сургуультай олимпиад уралдаанд байр эзэлж сургуулийн төвшин агсан байна. Оёдл эсхүүрийн сургуультанд хамруулж байна. За усан бассейнаар хамруулж байна. За тэгээд одоо гар уран зураг тэр гэсэн ийм олон төрлийн үйлчлэгээнүүдэд бид нар бас хүүхдүүдэд хамруулж хөгжиж байна. Тэгээд сая энэ 5 сараас хойш юу вэ гэж бид нар 6 сараас хойш бол бүх хүүхдүүдээ 6 сард бол бид нар 19 хүүхэдтэй байлаа. Ингээд зарим одоо 2 багш маань хөдөө явж хэдэн ногоо тарьлаа. Зундаа бас хүүхэд ихсэн байна тийм ээ. Яагаад 100 ихсвэ гэж байгаа тийм. Тэгэхээр нөгөө манай улсын ерөнхий прокурорын дэргэдэх одоо сургалт судалгааны төв гэж байгаа тийм ээ. Тэднийхээс 250 хэрэг дээр судалгаа хийсэн байдаг. 250 хэрэг буюу энэ 250 одоо хохирч хүүхдийн хэрэг дээр гэсэн үг тийм ээ. Гэтэл энэ хүүхдүүдийн 90 орчим хувийн сэтгэл зүй сэтгэл заслын үйлчлэг нэг ч аваагүйгээр гарсан байдаг. За мөн одоо энэ хэрэг дээр шүүхээс ямар ял өгсөн юм бэ? Гэр бүл хүүхд залуучдын хөгжлийн газар 80 хэрэг дээр анализ судалгаа хийсэн байдаг. Гэтэл хэрэг болгон дээр аймаг дүүргийн шүүх болго өөр ял өгсөн биш. Яг адилхан хохирч одоо 15 настай хохирч хүүхдүүд байна. Тэгээд 15 настай хохирч хүүхдийн за нэг нь үр хөндөөс нэг нь одоо жирэмсэлсэн одоо төрүүлсэн тохиолдол гарч байгаа байхгүй. Гэтэл энэ хүүхдэд өгсөн ял өөр өөр байхгүй. Одоо нэг газар нь 10 жилийн ял өгсөн байхад нэг газар нь 1.8 жилийн ял өгсөн. Энэ одоо юунаас шалтгаалаад байна? Тэгэхээр энэ дээр одоо жинхэнэ одоо манай шүүгчд маань одоо хандлага яг энэ одоо эрүүгийн хуулийн 12 дугаар зүйлийн бэлгийн хүч хэрхийл бага насны хүүхэд бэлгийн хүч хэрхийлд урьдсан хэрэг дээр яагаад ийм ял өгж байгаа вэ гэдэг манай шүүгчдийн ёс одоо жинхэнэ одоо шудраг ёс зүй тийм ээ хүүхдийн дээд хэршгийг нэн тэргүүн тавих зарчим ми асуудал яригдчихэж байна. Зарим нь одоо мөнгөтэй төгрөгтэй хүчрхийлүүлэгч маань одоо ядруухан тийм хохирч талдаа мөнгө өгөөд амын тагладаг тохиолдлууд байж байна. Тийм ээ. Зарим нь айгүй бол ураг төрлийн ойр холбоотой байх юм бол дарамтлах жишээ гэрүүлт нь ер нь манай төвд хамрагдсан энэ одоо 94 хүүхэд тийм ээ давхарцсан доогоор 94 шүс сар болгоны амьдэрсэн хүүхдүүдэд энэ хүүхдүүдийн нийт одоо хохирч маань 80 орчим хувь нь бэлгийн хүч хэрхийл ураг төрлийн хүч хэрхийлд төрсэн байна. Төрсөн эцгийн зүгээс хойд эцэг гэл ах トゥ аав гах нагцхийн зүгээс хүч хэрхийлд төрсөн байна л гэсэн ийм судалгаа харагдаж байгаа. Ихэвчлэн охид тусламж хүсэж ирж гэнэ үү? Ирж байгаа эрэгтэй хүүхд ер нь танаа төгөөр үйлчлүүлж байсан, тусламж хүсэж ирсэн удаа бий. За хүний эрхийн комиссийн даргын илтгэлд гарсан байдаг баймдар даргын илтгэлд өнгөрсөн жилүүдэд 12 хүүхд эрэгтэй хүүхд бэлгийн хүч хэрхийлд төрсэн байна гэдэг. Тэгвэл олонний хамгийн их одоо анхаарал татсан нэг кейсийг л хэвлэл мэдээлэл ард түмэн сайн мэдж байгаа. 2019 оны 3 сарын 4-өөс 5-ны шилжүүл замын үдэд болсон ой 10 сартай эрэгтэй хүүхдийн хүчрхийл зэрэг. Үүний дараагаар манайхан Сүхбаатарын талбай дээр хэдэн зугаар жагсаал хийгээд тэр жагсаалыг зохион байгуулсан хүмүүс баахан хүний гар үсэг зураад их хурлын дарга дээр хүртэл орж исэн доо. Монголчууд маань яагаад ийм болцсон юм бэ? 7 хоног юм дээр шуураад ингээд мартдаг асуудал. Хэвлэл мэдээлэл жалгаахгүй, сошиал ертөнцийн жалгаах, ард түмэн жалгаахгүй. Гэтэл энэний араас үнэхээр нэг хитгэн энэ мэрэгжилтэн хэдэн 2-3 төрлийн бусууд ханчуус шамлан зүтгээд ард нь гарч чадахгүй шүү. Ямар сандаа манай төвд хүүхдээ хамруулъя гэсэн маш олон эцэгчүүд холбогддог. 3 эрэгтэй хүүхдийн ар гэр холбогдсон манад. Нэг нь 17 настай, нэг нь 15 настай хүүхэд, нэг нь бүр бага насны хүүхэд. Бэлгийн хүчрхийлд өртсөн. Гэтэл манай төв зөвхөн одоо охтуудыг авах боломжтой. Эрэгтэй хүүхдүүдийг авахыг хүсэж байна. Гэхдээ бид нар тийм санхүүгийн нөөц олцаалгаа гэж. Нөгөө охтод зориулсан өөрөө тустай байх хэвээр, хөвгүүдийнх тустай байх хэвээр боловч байр маань жижигдээд нөхцөл боломжинд таарах болохгүй шүү дээ, тийм ээ. Тий. Яг энэ байдлаас болоод ийм байдалтай байна гэж. Тэгээд ер нь бол нөгөө түрүүн би нөгөө хэрэг ярьсан тийм ээ. Энэ олон хэрэгүүд дээр ингээд шүүгчд өөр дүгнэлт гарч байна. Харин манай төвөөр гарсан одоо манай төвөөс хууль эрх зүйн өмгөөлийн үйлчилгээ авж байгаа ихэнх хэрэгүүд дээр манайхан бол бас харьцангуй энэ хуулийн заасан өндөр ялуудыг бас 15 18 жилүүдийг бас өгүүлж байгаа. Манай өмгөөлөгчд маань бас нэлээд сэтгэл зүтгэлтэй ажиллаж байгаа. Гэхдээ эдгээр маань одоо юу гэх юм үнэхээр одоо сэтгэлээрээ ажиллаж байгаа л өмгөөлөгчд байгаа. Одоо 10 тарай өмгөөлөгч байна. Манай Минжуур дорж өмгөөлөгч, манай Аз жаргал өмгөөлөгч, Бат жаргал гээд олон бол бид нар гуйж түүж одоо хувь хүний нүүр цараа юм бүхнээ гуйж түүж найз нөхөд ах ихч олж иж бид нар хамгийн бага өмгөөлийн зардал хөгжил явж байгаа шүү дээ. Үнэхээр харамсалтай. Тэгээд одоо зарим энэ бэлгийн хүчирхийллийн хэрэгүүд маань ингээд урт хугацаагаар сунжирч байна. 2 жил, 3 дахь жил рүүгээ орж байгаа ч хэрэгүүд байна.
Тэгээд яагаад ингэж шүүхийн цагдаа дээр ингэж хэрэг ингэж удаан сумжраад яваад гэдгийг. Энэ маань өөрөө энэ хохирогч хүүхдүүдийг бид нар илаашуулад явж байгаа нь эргээ санах дахиад байцаалт тэгээд ингээд ийм хүнд асуудлууд бас бий болгоод идэх юм аа. Тэгээд нөгөө нэг тэр 250 80 хэрэг дээр тэр сэтгэл зүй сэтгэл зүйн үйлчлэгийг огт авахгүй байна гэдэл яриадсэн тийм ээ. Одоо ингээд он гарсаар бэлгийн хүчирхлийн тоо нэлээд нэмэгдсэн. Өнгөрсөн шүүхийн шинжилгээнд дээр очиход бас нэг өөртөө гардаг. Шүүхийн шинжилгээнд дээр яг бэлгийн хүчирхлийн хохирчмоо ингээд гарч байгаа хүмүүсийн манд дийлэнх нь баг талын баг цагдаад хандахгүй байхгүй. Яг тийм үү. Энэ маань өөрөө нэг ах トゥ хамаад садан өвөө эмээчүүд юм ураг төрлийн зүгээс үлдсэн нуун дараад байгаа асуудал байхгүй. Тэгээд өнгөрсөн одоо жил 17 хүртэлх насны 1300 охин төрсөн байна. 1300 охин төрчихсөн байна шүү. Энэ 1300 охин хүссэн төрөлтэй байв гэдэг дээр л бид нар харах цаг болчихжээ. Насан түрээгүй охтууд шүү дээ. 17 хүртэлх насны 1300 охин төрсөн байна. За 2018 оны 12 сард улсын ерөнхий прокурорын газрын даргын тушаалаар бүх аймаг дүүргийн цагдаагийн газарт нэг чиглэл очсон байгаа. Үр хөндлөлт болон октийн төрөлтөн дээр бүгдэн дээр нь хэрэг үүсгээд энэ хүчирхийл мөн хэсэгтэр шалга гэсэн. Гэтэл энэтэй холбоотойгоор бас бэлгийн хүчирхийл энэ жил бас өссөн байх магадaltaй. Тий. Тэгээд одоо энэ хүүхдүүд маань тэр орон нутгийнхаа хамгаалах байрууд дээр хамгааллын үйлчилгээг аваад яг нөхөн сэргийг үйлчилгээ үзүүлж байгааг бол үнэхээр харамсалтай тоо. Би одоо энэ он 19 он гарсаар 11 аймагт одоо очиод ажиллаад 99 дэх сумандаа сая хамгийн сүүлд тонкол тусганд ажиллаад ирлээ. Яг энэ анган шатн дээр ажиллаж байгаа гэрүүл хүүхдийн эсрэг хүчирхийлэл урчин сэргийлэх чиглэлээр ажиллах хэвээр засаг дараагаар ахлуулсан хамтарсан багт хэрхэн ажиллаж байгаа юм. Энэ дээр ямар арга зүй зөвлөмж одоо сургалт нөлөөллийн ажил хийгээд анган шатнасаа манай одоо үжин төв зөвхөн одоо хүүхдүүдэд түр хамгаалан байрлуулахаас гадна одоо бүр хороо баг анган шатн дээр нь очиж энэ бэлгийн хүчирхийлэлээс урчин сэргийлэх сургалт нөлөөллийн ажлыг бас хийгээд явж байгаагаар манай үйл ажиллагаа манаас онцлог байгаа гэж би харж байна. За ундраагчтай байраа бас танилцуулъя гэж бодож байна тийм ээ. Энэ байр маань бол нийтдээ 100 гаруй метр квадрат 2 давхар. За тэгээ энд охтуудын хэсэг тогтчулсан тамиг аваад хоол олцох. Хоолоо минийх ч гэсэн хоолоох тааш. За ерөнхийдөө манай хүүхдүүд маань одоо хамгийн бага 5 настай хүүхэд ирж исэн. Ээжийн хамт. Тэгээд хамгийн одоо тэтэл 16 настай 17 настай хүүхэд ирж исэн. Ингээд хүүхдүүдийг биднээс их завгүй байлгах. Дээрэс нь одоо гар урлал, ойдол эсвэл зөөмөл наамал. За дээрэс нь одоо нөгөө ажил мэргэжлийн чиг оронжоо олох чиглэлээр нэлээд бас төлхөө ажил одоо хийлэгдэх. Ингээд хүүхдүүд маань гар урлалын чиглэлээр бас хийсэн бүтээлүүдээ бас энд хүүхдүүд маань бас тогтчулсан байна. Тэгээ хүүхдүүд маань одоо урт хугацаагаар байрлаад ирэхээр бас бүр нөгөө энэ хамгаалах байраа бол бид нар яг нэг гэрүүлийн орчин шиг бас их тогтчулсан байгаа. Энэ доотлын маань энэ хэсэг бол одоо хүүхдийн нөгөө хичээлээ давтах тийм ээ номын санд одоо номоо уншиж судлах за тэгээд нөгөө зөөмөл наамал гар урлал энтрээ хийх энэ одоо ажлууд маань энэ хэсэгтээ явагддаг байгаа. За манай хэсэг эндээ хөөрхөн бас галтгоо та тийм ээ. За манай энэ галтгооны хэсэг байна. За хүүхдүүд маань өдөртөө одоо 5 удаагийн хоол иддэг. За болж игэл хүүхдүүд маань өөртөө одоо талхаа барьж гин, борцгоо хайрж гин, өөртөө одоо хоол ундаа багшийнхаа дэмжлэгтэйгээр яг нөгөө амьдрах ухаандас давхар сургаж байгаа учраас бүгдийг бэлэнчилж одоо хүн хийхээс илүү өөртөө хийж ингэж хоол ундаа иддэг. Тэгээд тэнд бол 7 хоногийнх нь хоолных нь зэсүүд нь байж гин. Ингээ хүүхдүүд маань өөртөө бол хөөхөө өөртөө ингээ хамжилцаад хоолоо хийж штэ тийм ээ. Маш мундаг. Тэгээд манай ажилч маань өдрийн нийгмийн ажилтнууд ажиллана. Мөн одоо 24 цагаар хонж ажилдаг бас нийгмийн ажилтнууд маань халамжийн ажилтнууд маань ингээд хоноод ажилдаг байгаа. Тэгээд ерөнхийдөө ер нь ингээд орчинг бол би нэг гэртээ байгаа юм шиг л юм дулаахан сэтгэл зүгэл өгье гэж боддог. Тэгээд хүүхдүүдтэйгээ хамт бас хоол хүнсээ дэлгүүрээс цуглуулах тийм ээ. Ингээд гэр нөгөө дэлгүүр хошоогоор явах худалдах
нөгөө ядаж өөртөө дэлгүүртээ бас харьцаж сурч штэ тийм ээ. Ингээд хамтдаа хоол хүнсээ бэлддэг ийм ажлуудыг хийж бэлгийн хүчирхийлд өртсөн байгаа охин маань өөрөө сэтгэл зүйн хувьд маш хүнд байгаа тийм ээ. Гэтэл тэр охиныг одоо бас нийгэмшүүлэх, нийгэмтэй харьцуулах, за тэгээд дээрэс нь өдөрт бас хоол ундаа хийгээ идчихэж чинь эндээ бас өөрхөн нийгмийн ажилтнтайгаа харьцаа сэтгэл зүйн зөвлөгөө аваа явчихж чинь энэ өөрөө нөгөө амьдрах ухаан суралцах тэр ухаан нь өөрөө хүүхдийг эргээд нөгөө сэтгэл зүйн засах гол эмчилгээ байдаг тийм ээ. Тэгэхээр ундрагч та танилцуулахгүй өөрөөр бас ямар одоо нөхөс сэргийх үйлчлэгийг тухайн охидод ер нь үзүүлж байна. Тэгээ өдөрт ер нь ингээд үсгэр зэрэг зардал мөнгө их харагдаад байна л да хоол хүнснээс ахуулаад тийм ээ. 5 удаагийн хооллоос. За тэгээ бид нар 5 сараас хойш 6 сард бид нар 19 хүүхэд бол хамгийн оргилцэг. Яагаад тэгэхээр нөгөө би прокурорын судалгааг яриад түрүүн үргэлжлүүлэх гэдэг архив. 250 эрэг дээр манай прокурорын дэрх судалгааны сургалт судалгааны судалгаа хийсэн байсан. Үйлчлэгээ авдаггүй гэд. Тэгээд энэ 250 эрэг дээр нөгөө нөхөн сэргээх юм сэтгэл зүйн зөвлөгөө үйлчлэгээ огт үзүүлэхгүй байна гэдэг нь ингээ гарсан ба штэ. Тэгээ бид нар энэ хүүхдүүд яг сэтгэл зүйн нөхөн сэргээх юм сэтгэл заслын үйлчлэгийг мэрэгжлийн баг мэрэгжлийн сэтгэл засалч хэмчээр үзүүлээ сэтгэл зүйч ингээд туршлагатай сэтгэл зүйчээр үзүүлээд ирэхээр эерэг олон өөрчлөлтүүд гарсан. Ингээ бид 2006 сараас хойш бид нар энэ чихтэй тийм ээ ийм байранд байлгахаас илүү ердөө байгалаа түшиглээд Монгол ахуй амьдрал жинхэнэ одоо Монгол малчин айл өрх тийм ээ газар тариалангийн эрхэлж байгаа айл өрх. За тэгээд цуслангуудаар бас нэлээд одоо хөгжлийн үйлчлэгээнүүдийг авч явсан. Үнэхээр ингэж явхад бол одоо үнэхээр сэтгэлтэй манай төрийн албаагч бас байдаг юм аа. Баянгар аймгийн Мэндээр даргатай гэр бүл хүүхд залуучдын хөгжлийн газар манай 3 4 одоо нийгмийн ажилтны сэтгэл зүйчийг маань 19 хүүхэдтэй маань хүлээж авч цуслан дээрээ байрлуулад хоолж унтлаа тийм ээ. Яг тэр үед манай мэрэгжлийн нийгмийн ажилтны сэтгэл засал сэтгэл зүйн үйлчилгээнүүдийг өгөөд явсан. Тэгээ нөө байгалаар эмчлэх тийм ээ. Яг энэ ахуйтай байх гэдэг маань өөрөө хүүхдэд маш их эерэг нөлөөллүүдийг өгсөн. За ингээ Баян хонгорын бид нар туслангаасаа ихэвчлэн одоо хөдөөгөр явцсан юм тий та явсан. За Баян хонгороосоо дараа нь бид нар Говьлтан аймгийн одоо гэр бүл хүүхд залуучдын хөгжлийн газрын дэргэдэх одоо болормоо даргатай хамт олон бас биднийг сайхан хүлээж авсан. Ингээд хүүхдүүдэд бас яг туслан завхан голын ирэг дээр тэр байгалийн сайхан энерги дунд ингээд хүүхдүүдэд бясалгал үйлдүүлээд нөхөс маш их сайн үр дүн гарсан. Маш мундаг үр дүн гарсан. Ногоо тарилаа, үнээс хаалаа, ямаас хаалаа тийм ээ. За ингээд бид нар бас ажилчдаа энэ зуны хугацаанд бас манай 23 ажилт манс ногоо бас энэ өвлийн турш хэрэглэх төмөст ногоо, хүнсний ногоогоо тариаллаа. Хүүхдүүдэд яг цуслангийн хөгжлийн үйлчилгээгээр дамжуулаад жирийн хүүхдүүд донд бас ингэж хөгжлийн үйлчилгээнд явсан. Үр дүн бол энэ хамгаалах байранд байснаас илүү үр дүн үзүүлсэн нэр бол онцлог. Тэгэхээр бид нар энэ зуны 3 сарын хугацаанд бол бид нар нэлээд олон одоо эерэг одоо бас шинэ үйлчлэгийг туршид нэвтрүүлсэн сайхан одоо зүйл болсон. Тэгэхээр миний одоо тооцоолсноор 4 сар дуустал та бүхэн маа нөгөө гэр бүл хүүхд залуучдын хөгжлийн газраас авсан нөгөө тендер үйлчлэгээний зардлаар ингээ болгоод гисэн байхan тийм үү. Тэрнээс хойш зундаа ингээд бас хүүхдүүдийг аваад бас ингээ явчихжээ. Тэгвэл тэр чинь бас зардал мөнгө. Тэгвэл хүмүүсийн тусламжтай бас явсан байна шүү дээ. Одоо бол энэ үйл ажиллагаа цааш твэн өөрчлөх нөхцөл байдал хэцүүхэн харагдаж шүү дээ. Энэ төсөв мөнгийг та одоо өөрөөсөө болгож гин үү яаж гин одоо энд бас ингээ 3 4 нийгмийн ажилтнаа энд сууж штэ тийм ээ. Энэ хүмүүс чинь бас цалин мөнгө авах хэвээр амьдрах хэвээр таад чинь бас одоо амьдралтай байлгүй. Одоо энэ мөнгө төгрөгийг яаж зохицуулах вэ гэдэг асуудлыг л би хараад байна л. Тий. Ер нь бол 4 сарын 30-наас анхуучлаа бид нар өөрсдийн нөөц юу байсан бүгдийг л ашиглалаа. За нийгмийн ажлын кейс менежментийн арга зүй мөн одоо нийгмийн ажилтан төрийн албаагчдыг чадахжуулах чиглэлээр сургалт нөлөөллийн ажлыг бас манай байгууллага маань одоо гэр бүл хүүхд залуучдын аймаг дүүрэгтэйгээ болон дэлхийн зүүн Монгол олон улсын байгууллагатай хамтран ийм сургалтын ажлууд одоо сургалт нөлөөллийн ажлууд хийсэн. Энэ сургалт нөлөөллийн ажил маань эргээл нөгөө бэлгийн хүчирхийллийг бууруулах чиглэлийн ажил маань баггүй юу. Ингээд энэгээр олсон орлогоороо одоо түрээсээ төлж ийн тэгэл одоо автовер гээл төрийнхөө автобусанд төлбөрийн төлөө суулаа автобус унаа хөсөлж явлаа. Ингээд ямар ч хэсэн одоо бол үнэхээр бид нар хүнд байдалд орчлоо. Одоо ингээд нөгөө төрийн захим тендер ч юм уу ийм юмд орохоор чинь ямар нэгэн өөр төлбөргүй байх хэрэгтэй л гिचдэг юм байна. Ингээд бид нар ч одоо нийгмийн даатгалын өөр төлбөртэй байсан. Одоо ингээд яаж игээл барагших өөр зээл хийхин агуур болж бид нар нийгмийн даатгалынхаа өөрийг төлөөл одоо ингээд захимын тендерт нөө ингээд ороод явж байна. Гэхдээ 5 6 7 8 9 сар гэд бүгдийн өөрсдөн дээрээ нуруу одоо ингээд бид нар
Энэ залуу хүмүүс ч хүртэл одоо хөгжих хэрэгтэй. Залуучууд маань зарим нь одоо шантраад ажлаа өгөө гарч шít. Цалин докторгүй баг цалинтай байна. Үнэхээр хүнд байдалтай байна гэдэл. Зарим нь одоо бүр гарах гэж хахад нь гууж дүүж ингээд мэрэгсэн үнэ авч үлдэх гэж зовж байна. Энэ ажлын гол нуруу бол ердөө мэрэгсэн энэ хүний нөөц ажилчдын маань хөс нуруун дээр л явж байгаамаа. Мянга би одоо цүнхөө өрөөд өөрийнхөө аюул байдлаа шүн ороогүй үер ус тийхгүй би явлаа л да одоо хөвсгөл мөсгөлгээл сургалт юм хийгээл явлаа. Тэгэд одоо үнэндээ одоо бид нар шантрах тийшээ хандж байна. Тийм учраас төр зэсэг маань үнэхээр биднийг одоо ингэж сэтгэл зүрхээ гаргаад ингэж сайхан болгоцсон энэ төвийн маань хаалгыг бариулах байх төр. Тэгээ бид нар 100% юм нэхгүй байгаамаа. Яг нэг 40-50% маань л асуудалгүй нь хурдан шийдвэрлэж өгөөч. Ядаж энэ түрээсийн байранд зарцуулдаг мөнгөө хүүхдэд зарцуулдаг ядаж энэ зарагдахгүй олон барилгаасаа бид бүхэнд багхан ч гэсэн одоо түрээсээр өгөөч бид нар түрээсийн төлөөл гэж байгаа байхгүй. Ийм л дэмжлэгийг бид нар төр зэсгээс хүсэж байгаамаа. Тэгэхээр үзэгчдээ Товчмын видео сайт та бүхэнд бэлгийн хүчирхийлэлд өртсөн охидод тусламж үйлчилгээ үзүүлдэг үжин одоо төвөөс мэдээлэл шууд амжуулан хүргэж байгаа. За өнгөрсөн хугацаанд одоо уг төв маань 94 хүүхдэд тийм ээ тусламж үйлчилгээг үзүүлж 94 одоо охидыг илааршуулж одоо гаргасан байна. За цаашдаа энэ одоо Монгол улсад бэлгийн хүчирхийлэлд өртөж байгаа охид хөвгүүдийн асуудал бас гарч ирж байна. За бид нэг юмыг ингээд шуурхал дуустдаг тийм ээ өнгөрсөн 5 сард чинь өндөр аваад хүүхдээ эрхийг хамгаалах чиглэлээр нийтийн сонсгол хийгээл бүгд хам уралдаал яриалсан тэгтэл өнөөдөр бол энэ сэдвийг эргэж мартаад ингээд намжсан байна. За ингээ эргээд үсгэр зэрэг энэ бэлгийн хүчирхийлэлд өртсөн одоо өсвөр насны охид за тэр дундаас хүүгүүд нэмэгдэж энэ хүүхдийн тоо маань эргээд нэмэгдчихжээ. Цагдаагийн ерөнхий газраас бид бас тоо баримт асуугаар тэр болгоно бас нууцгаа хэлж өгдөггүй. За хүчирхийлэлд өртсөн энэ гэмт хэрэг тоо мэдээллийг бас тэр болгон хэвлэлд ил зарлаад байдаггүй. За гэтэл яг одоо бодит тоо судалгааг аваад үзэх юм бол ундрагч хэдэн хүүхд гэлээ 400 өнгөрсөн одоо 19 оны 7 сарын байдлаар 2019 оны 7 сарын 31-ний байдлаар цагдаагийн ерөнхий газрын статистик тоогоор бэлгийн хүчирхийллийн 464 гэмт хэрэг бүртгэгдсэн байна. За энэ 464 гэмт хэргийн хэдэн хувь нь хүүхдүүд гэдгийг та нар цагдаагийн ерөнхий газраас авах боломжтой. Гэхдээ миний хувьд бас олон жил ажилласан энэ хүний хувьд нийт одоо бэлгийн хүчирхийллийн нэг 60 гаруй хувь нь хүүхэд тохирч байдаг байхгүй. Тэгэхээр 60%-аар тооцоод үзэхэд л энэ 19 оны 7 сарын байдлаар 279 хүүхэд баг бэлгийн хүчирхийлэлд өртсөн л гэсэн ийм байгаа байхгүй. За тэгэхээр ийм аимшигтай тоо баримт байгаа. За гэтэл яг энэ одоо бэлгийн хүчирхийлэлд өртсөн хүүхдэд тусламж үйлчилгээ үзүүлдэг энэ үйлчилгээ нь ерөөсөө төр засгаас хангалтгүй. За гэтэл эдгээрийг одоо тусламж үйлчилгээ үзүүлэх ийм одоо чиглэлийн байгууллагууд нь төрийн бус байгууллагууд ингэж хамаг ачааллыг нууран дээр үрж явж идэг. Гэтэл эдгээр одоо байгууллагууд маань төсөн мөнгө байхгүй, санхүүжил байхгүй болмоос өнөөдөр үйл ажиллагаагаа зогсооход хүргэж байна. Ийм одоо тогтчлт байр сав одоо түрээслээд явж байгаа боловч цаашдаа бол мөнгө санхүүжилтгүй бол бас хэцүү байна. Гэтэл нэг тендер зарлал тэрэнд нь орох гэж одоо бөөн асуудал болол тэгээд нэг 4-5 сар 6 сарын хүрэн одоо тэр хэмжээний төсвийг ингээд авдаг боловч за энэ одоо үйл ажиллагаа маань өөрөө бас тийм ч одоо нэг боловсронгуй биш болчиход байгаа юм тийм ээ. Тендерийн үйл ажиллагаа нь харин одоо тэгээд 3 удаа одоо зарлагдсан байна. Тэгээд яагаад ингээд бас асуудал нөгөө бодвол хууль тогтоомж тийм ээ төрийн худалдаа авах ажиллагааны тухай хууль ч юм уу хуультайгаас холбоотой байдаг баг л та. Тэгээд ер нь бол бид нар дэлгүүрээс хараад талхаахад бид нар мөнгө төлөөл гардаг шиг нэгэнт одоо үндсэн хуулийн заасан хүүхдийн эрх ашигыг төр хамгаалах гэж байгаа бол нэгэнт их хурлаар 8 төгрөг баталсан л бол үнэхээр энэ үйлчлэгээ үзүүлээд чин сэтгэлээс ажиллаж байгаа нэг 2 3 хүн итгэн төрийн бус байгууллага яагаад ингэж чирэгдэл учруулад байдаг юм бэ? Энэ төрийн бусууд чинь 100% юм нэхгүй байгаа шүү дээ. Ядаж нэг энэ нийт гарсан үйлчлэгийн зардлын 40-50% нь асуудалгүй хүн өгдөг болоосаа л гэдгийг хүсэж байгаа л гэж харж байна. За тэгээд өрөө дээшийг гарч болох уу? За одоо охид юуны за энэ ингээд үжин төвийн маань ариун цэврийн өрөө байна. Ингээд тогтчулсан тийм ээ. Томчууд ажилчдын 0 юм байна шүү дээ тийм ээ. Ааха. За ингээд нэг давхрынх нь тогтчлт бол ийм байна. Түрүүн харуулсан тийм ээ ингээд галтгоотоо охид өөртөө одоо ингээд багш ажилчдынхаа тусламжтайгаар хоолоо хийгээд идчих боломжтой. Ингээд тойроод хоолоо идчих сайхан ширээ сандалтай. За тэнд бол ингээд
Өжин төвийн маань одоо багш нийгмийн ажилчид ингээд бас бичиг хэрэг юм хийгээд ингээд энэ сургалтынхаа ширээ сандалтай. За үүдний өөрөө нь бол надад орж ирэнгүүт маш их таалагдсан. Ингээд орж ирээл ерөөсөө энэ тийм эерэг уур амьсгал төрүүлэхүүц. За энд одоо багш нийгмийн ажилтнууд өөрсдөө маш хөөрхөн ингээд ханыг тогтчулсан байна. За дээрэс нь энд тусламж үйлчилгээ авж байгаа охтууд маань бас чин сэтгэлийнхаа үгийг бичээд захиа бичээд зураг зураад ингээд бүгд ингээд шүлэг өчөөд хан дээрээ ингээд хатцсан байна. За нийтдээ бол ингээд 100 гаруй метр квадрат талбай бүхий ийм 150 метр квадрат талбай бүхий ийм орон сууцыг Өжин төв маань түрээслүүлж ажилуулдаг байх нь сарда 2 сая 400 мянган төгрөгийн түрээсийн төлбөрт өгдөг гэж байна. За өнгөрсөн хугацаанд 94 хүүхдэд одоо бэлгийн хүчирхийлэлд өртсөн 94 хүүхдэд тусламж үйлчилгээ үзүүлсэн. Дээшээ гарчиж болох уу? Дээшээ маань хүүхэд байгаа болоо. За ингээд 2 давхар ингээд гарч ин тийм ээ. Ингээ хүүхдийн нөгөө аюултай байдалд сангаж шигтаа бас тогтчулж. За бид Өжин төвөөс мэдээллийг та бүхэнд шууд дамжуулан үзүүлж байгаа. Бэлгийн хүчирхийлэлд өртсөн охтод тусламж үйлчилгээ үзүүлдэг Өжин төв маань яг бодит нөхцөл байдал дээр ямар одоо байна вэ? Ямар үйл ажиллагааны одоо чиглэл нь үнэхээр одоо бас бодиттой үнэмшилтэй явж гэнэ үү гэдгийг бол бас сонирхоор ирсэн байгаа. Та бүхэн өдөрөө харж байгаа хаа. За энэ зөвлөгөө өгөх юм тийм ээ. Сэтгэл зүйн болон нөгөө зөв. Хөөрхөн үргэн шүү дээ тийм ээ. Ийм ажлын газарч хэлсэн явуулах юм. Сэтгэл засаж хэмждэг маань. Тэгээ бол одоо эндээ уулзалт зөвлөгөөнүүдөө өгөөж явдаг байгаа. За манай Өжин төвийн зохицуулагч манай өндрөө маань. За сайн байна уу? За Өжин төвийн маань хоёр хүүхдтэйгээ бас. За энэ хоёр хүүхдтэй маань болохоор одоо нэг юм хүүхдэн бар бэнэд болохоор юм хэрэгтэн байдгүй шүү дээ. Одоо жишээлбэл нэг эрэгтэн болгоно байдаг. Тэгээд энэ одоо ингээм мөрдөн байцаалтанд хэрэгэлдэг бар бэнэд байгаа байхгүй юу? Одоо жишээлбэл жоохон бага насны хүүхдүүд ирээд энэ юун дээр байцаалтанд ороод одоо хүүхдүүд нөгөө нэг тайлбарлаж чаддгүй яг хаана хүрснээ мэддэггүй ч юм уу тиймэрхүү тохиолдлуудад энэ бар бага хамгаа хамт авч ороод одоо жишээлбэл чиний аль хэрэгтэнд чинь хүрсэн яг хаана хүрсэн ч гэх юм уу тэр болгоныг энэ бар бэн нэрээ заалгадаг гэсэн үг. Тэгэхээр нөгөө сэтгэл зүйн маш хүн цохилтонд орсон байгаа хүүхдүүд маань болохоор ингээд хэлж чадахгүй, ярьж чадахгүй байдаг тийм ээ. Тэгэхээр энэ одоо хүүхдийн тусламжтайгаар одоо мэдүүлгийг авдаг гэсэн үг. Тийм. Тэгж байна. За өөрөө энэ одоо Өжин төвд ажиллаад хэр удаж байна. Тэгэхээр би ч одоо анх нэгдсэн цагаас нь ажилласан. Ер нь бол анх нөгөө мөс төгсөөл яг хаашаа ямар ажлын байран дээр гарах уу гэж байгаа. Тэгээд манай захирал маань ингээд маш таатагаар хүлээж аваад тэгээд ингээд байгууллагад ажиллаж байгаа. Их сургуулийг ямар мэрэгчлэлээр ингээд төгссөн. Тэгэхээр энэ хугацаанд одоо ажиллаад явж байхад өөртөө нь бол одоо энэ хамгийн гол нь энэ огтд тусламж үйлчилгээ үзүүлдэг ийм одоо байгууллагад ажиллаж байна тийм ээ. Эннийхээ одоо юугаар нь бахархдаг вэ? Хоёрдугаарт одоо энэ Өжин төв маань бас өнөөдрийг хүртэл үйл ажиллагаагаа маш бодиттой явуулж байгаад бас цаашдаа санхүү мөнгө улмаас зогсох дээр тулж байна гэж одоо ундраа захирал ярьж штэ. Тэгэхээр энэ асуудлаараас сэтгэлээ бол. За ингээд одоо нэг хүүхдийн ч гэсэндээ амьдрал өөрчлөгдөж байна. Одоо жишээлбэл өнөөдөр мэдээгээр гарч ирсэн хүүхд манай дээр орой ч юм уу ороод ирдэг. Тэгэл янз бүрийн тохиолдолд охтод аягүй болоо орж ирдэг лээ. Тэр болгон дээр ингээд би ажиллаж гин, манай ажилчид ажиллаж гин. Би одоо энэ хүүхдийн нэг ч гэсэн хүүхдийн амьдралыг одоо өөрчилсөн, гэгээлэг болгоцсон байж нэгтгэд аягүй бахархдаг. Тэгээ манайх яг хөө ингээд санхүү мөнгө айгу хомсолтой ялцчихгүй манай захирал өөрөө л ингээд болгож явдаг бид ч гэсэндээ гэрээсээ авчрах ч юм ингээд октоодын хэрэглээ маш их штэ нэгэнд нь л нэг боолт авалгач юм бол нөгөөд нь яг адилхан боолт авах байсан. Тэгээл ядчил хэрэглээл ариун цэврийн хэрэглээл дотор хувцснаас ихсүүлэл одоо гадуур нөгөө үнэн өндөр байдаг. Тэгээ хүүхд олгонд заавал нэг хамгаалах байрны хүүхд ч гэх юм асрамжийн газрын хүүхд гэхээр нэг бүгдээрээ адилхан хувц өмсөх ёсгүй ч юм уу бид яг тиймэрхүү юм болгоныг одоо ер нь амьдралд ээж болоод ирээдүйд гарахад аягуулсаа ээжүүдийг л гаргахыг л хүсдэг тийм. Тэгэхээр хэрэглэнээс ахуулаад охтын хувьд бол мэдээж өргөн цаар хүрээтэй болж ирж штэ ундрагч одоо хувцс сунараас ахуулаад тэтэрч бодвол өмсөн хувцтайгаа зарим нь ирж байгаа штэ тий. Охтын маань юу ариун цэврийн өрөө. Тий. За охтын ариун цэврийн өрөө гэж чинь доор байнд улсын эмчилгээ. Энэ одоо 9 сараас бид нар бас нэг үйлчлэгээ нэмсэн. Бид нар 10 төрлийн зохиц үйлчлэгээ буюу нөгөө нийгмийн халамжийн
За гэр бүлтэй ажиллах тийм ээ кейс менежментийн тэгэл хууль зүйн өмгөөлийн үйлчлэл юмсвал энэ жилээс бид нар бас уламжлалын чиглэлээр одоо арч совилогчийг бас ажиллуулах гэж байна. Барай засал. Тий. Хүүхдийн нөгөө биеийн нөгөө шүрмэс булчин чангардаг тийм ээ. Ер нь бол энэ өвчрэлд өртсөн хүүхдүүдийн амжиргааны түвшингийн судлаад үзэхээр ер нь бол нөгөө ээж аав нь салжчихсан, тавиулаар айлд амьдарч ийсэн. Эсвэл одоо аав ээж нь архины хамааралтай юм ийм л амьдралтай айлын хүүхдүүд ирдэг. Тэгээд бага наснаасаа нөгөө тижээлийн дөрөлт дутагдaltaй байсан. Тэгээд ийм хүүхдүүд байдаг учраас бид нар бас нөхөн сэргийх барай заслын үйлчлэг бас нэмж байгаа. Тэгээд одоо юм нэмээд идэг үйлчлэгийн хувьд за энийг би бас нэг давхар. Энэ манай охтын 0 эндээ усаар доор барай заслын одоо усын имчилгээ гадна эндээ үйлчлэгээ үзүүлж байна. Эндээс бүр зориудаар охтын суултуур бас хийж өгсөн. Орой олгон охтууд маань угаалгаа хийдэг. Тэгэхээр эдгээр маань манай төвд амьдраад ядаж эмхтэн хүн нөгөө хувийн ахуй ариун цэврийг яаж сахдаг болох вэ гэд тэгээ хүүхдүүд маань орой эндээ угаалгаа хийн. Тэгээд орой олгон одоо хүүхдүүд маань эндээ төрсөг юм угаагаад гатаацсан. Тэгээд би ч хоол одоо аймаг орон нутг ч юм уу өөр газар ажиллаж хахад орой болгоно нөгөө зургаар идрийг нь тайлан оройныхын тайлан авна. За хэдэн хүүхдийн дүрсэгдийн толол хэн нь ариун цэвэр сахаагүй байна гэл ингээд ядаж манай төвөөс гарсан хүүхдүүд маань юм ахуйн соёлтой шүдээ одоо эрүүл ахуй шүдний эмчилгээг бид бас нэлээд сайн түлхүү идэг. Тэгээд өдөртөө нэг заавал 3 удаа шүдийг угаалгаад хэвшүүлж байна. За эмэгтэй хүний ахуйн цэвэр дээр аимс дүрсийг угаахаас эхсүүлээд энэ бүх амьдрах ухааны сургалт давхар явж байгаа. Тийм учраас манай төвд байжгаад гарсан хүүхдүүд маань одоо зарим аймаг дүүргийн нөгөө хүүхд хамгааллын анх хүлээлгэж өгсөн мэрэгчлэнгүүд авахаа ирчихэд хүүхдэд таньдаггүй л дээ. Дээрэс нь бид нар нөгөө хоолойны утлаг ариун цэвэр бас лимиттэй хүн учраас нөгөө нүүрний гоо сайхан массаж тийм ээ. Ийм одоо ариун цэвэр одоо гоо сайхан талднаас эмэгтэй хүүхдийг бас ирээдүйн одоо их хүн шүү дээ. Монголын бас нэг л ээжийн тий ямар одоо бага насндаа хүчрэл өрсөн хүүхдүүд үнэхээр хэцүү асуудлыг амьдралдаа туулж явж байгаа. За ингээ энэ манай охтын амралтын өрөө байна да. За энэ хөөхөн 2 давхар орой юм уу юу? Дээр ингээ гарчуу тий. Дээр нь жижиг хүүхдүүд нь дунд тасын хүүхдээд ийшээгээ том хүүхдүүд нь ингээд охтууд маань байлдаг юм ингээд энэ бол амралтын өрөө байна. Хүүхдтэй нэг төрлийн хүүхдэлсэн тэгээд энэ барби юм тэгээд багада хэдэн насны хүүхэд ер нь одоо тусламж үйлчлэгэнд хамрагдчихсан бэ? Баг нь 5 настай хүүхдээс ээжтэй гэрсэн. Тэгээд энэ 100 манайх ер нь дээдл нь өвөл энтрол нэг 12 хүүхдээсэн бол энэ 100 бид нар бүр 19 оргил болсон. 19 хүүхд авсан. Яагаад тэгэхээр нөгөө түрүү ярьсан нөгөө прокурорын судлаан дээр гарсан ямар улиралд хүүхдүүд их охироод байна гэсэн 6 хүүхэд сургууль амарцсан үед хараа 6 7 8 сарын үед ихсдэг юм байна. 2 3 сарын үед ихсэж байгаа. Нууд сарын өвлийн амралтын үед нэг хүүхэд маань ойролцоогоор хичнээн хугацааг танаад ер нь өнгөрүүлэх шаардлагатай байдаг. Мэдээж удах тусмаа сайн боловч бас ингээ дараа чи хүүхдүүд байгаад байх юм бол ер нь бол бид нар дээдл нэг 3 сарын хугацаагаар л урт хугацаар байрлуулж байгаа юм л да. Гэхдээ 10 сар хүртэл байсан байна. Тэгээд одоо жишээлхэд Баян зүрх дүүрэг өөрөө хүүхдийн хамгаалах байр энэ төр бол байхгүй Баян зүрх дүүрэг. Ингээд одоо хүчрэлд өртсөн одоо хүүхдүүдээ манай дээр урт хугацаар ингээ байрлуулж байгаа юм л да 8-9 10 сар. Тэгээд тэднийх маань өөрөө нэгэнт одоо хүүхд хамгааллын зардал нь тухайн дүүрэгтээ шилжээд ирчихсэн. Гэтэл манай одоо хүүхд хамгааллын зардлыг одоо 10 сар болсон хүүхдийн зардлыг ч одоо л өгөөгүй л юм л да. Дүүргээс ирсэн зардал. Тэгээд танайх руу одоо төрийн байгууллага тандсан хүүхдийг танад тусламж гуйгаад танад одоо гуйгаад өгчдөг байна ч гэсэн ирнэ. Манайх ч насны хязгаар дүүрэг чинь өөрөө нөгөө төсөн мөггүй гэдэг юм уу? Хүүхд хамгааллын зардал нь ирсэн байгаа. Гэтэл ингээд нөгөө Баян зүрх дүүрэг өөрөө ус төрсөн дүүрэг юм байна. Ингээ манай тий 40 номных нь мөнгөнж байхгүй. Одоо дээрэс нь энэ үйлчлэгээ авсан өстой бид нар хүүхд хамгааллын зардлаасаа өгнө. Нөгөө төслөөр бол бид нар чинь 13 хүртэлх насны хүүхд авдаг байхгүй. Тэгээд үн төлбөргүй байрлуулад байгаа. 15 6 7 болоод ирэхээр аймаг дүүргийн гэрүүл хүүхд залуучдын хөгжлийн газрын хүүхд хамгааллын зардлаас нь авна гэж байгаа. Гэтэл энэ зардлаа өгөөгүй 10 сар өгөөгүй одоо үйлчлэгээ авчаад нэг ч үйлчлэгээний зардлаа аваагүй л биш үү. Тэгээд хөдөө асуудал асрыг байна. Тэгээд Улаанбаатар хотоос бол нийт хүүхдийн 30% нь үйлчлэгээ авсан. 70% нь бол хөдөө орон нутгаас байна. Гэтэл зарим аймагуд дээр одоо бэлгийн хүчирхийл бол асар их гарч байна. Үнэхээр айхтар гарч байна. Төрийн албаа хаагч оролцсон гэмтэргийн хүртэл та нар сонин хэвлэр дүүрэн сая гараад тээ жирэмслүүлчихсэн хэрэгүүд гарч ирж байна. Тэгээд ийм
одоо хэрэгүүдийг аймаг орон нутаг нэгэнд үйлчлэгээ үзүүлж чадахгүй бол ийм чадамжтай энэ байгууллагуудаар нөхөн сэргийх үйлчлэгийг нь авуулах хэрэгтэй юм л та. Гэтэл одоо хөгжлийн бэрхшээлтэй жирэмсэн болцсон охиныг нөхөн сэргийх үйлчлэгээ үзүүлэхгүй байсараагаа төрүүлсэн кейсүүд хүртэл байна шүү дээ. За ингээ охтын унтлагын өрөөнөөс сая бас өөрөөтөө танилцлаа. За энэ болохоор зэрэг одоо амралтын бас зочны өөрөөсөө зургатаа үзээд суух. Ер нь бол манайх телевиз байдаггүй. Телевизэр сувгууд бол гаргадаггүй. Яагаад тэгэхээр өөрсдийн тухай ч юм уу янз бүрийн мэдээллүүдийг одоо телевизээс авч байгаа учраас бид нар интернет телевизийг бол хориглоод харин хүүхдийн хүмүүжүүлэлт өөрийгөө ялан дийлсэн тухай тийм одоо бодит намтарчилсан болон ийм уран сайхны кинонуудыг хүүхдүүдэд үзүүлдэг. За тэгээд бүлгийн сэтгэл засал болон ганцаарчлсан сэтгэл заслын үйлчилгээнүүд явдаг. За ингээд эндээ хүүхдүүд маань тоглох, хөөрөх тийм ээ бүлгэрээ ажиллах ийм одоо тохиолдлыг хийчихэд анх нэгдсэн одоо бид нар бас юм нэмээд л байгаа юм л да. Нэг давхар ийм орнууд байсан бол бүгдийн шинэ ингээ хоёр давхар орнуудыг хийчихэд байж гин. Тэгээд алхахаар л нөгөө хүүхдэд дээлтэй. Нэг доор хэдэн одоо хүүхдэд хүлээн авах чинь чадaltaй гэсэн үг үү? За ерөнхийдөө нэг 12 хүүхд. Тий. Одоо болохоор танаа дээр хүүхэд байна уу яг одоо хамгаалсан? Одоогор манайх 5 хүүхэдтэй. Тий. Энд дэр маань өөрөө нөгөө босод 11 хүүхдийнхаа сая хүлээлгээд эхнээс нөгөөд одоо явж ин аймаг дөрвийн гэрүүл хүүхд залуучдын хөгжлийн газраа өгч байна. А заашгүй одоо нөгөө хагалгаанд оруулах эрүүл мэндийн хувьд нөхөн сэргээх төр одоо хэрзэн урагдлал оюулах энэ төргээд ийм үйлчлэгээ шаардлагатай хүүхэд маань үлдчихэд байж байна. 5 хүүхэд маань гадагшаа гарцсан уу? Сургууль цэцэрлэх хэлсэн байна. Тий. Одоо нэг бас хүүхэд байгаа. Энэ хүүхдээс бид бас хүүхдийг нөгөө нууцлж агаад нууцал царай зүсийг бас харуулах ёсгүй тийм ээ. Нууцлж агаад зүгээр уулзчих болох уу? За. Өнөрөө хэнийг аадаа шаардаа. За үзэгчдээ бид бэлгийн хүчирхийлэлд өртсөн охтод тусламж үйлчилгээ үзүүлдэг үжин төв дээрээс мэдээллийг шууд дамжуулан хүргэж байгаа. За өнгөрсөн одоо 5 сард хүүхдийн хүчирхийллийн асуудлаар төрийн ордонд нийтийн сонсгол хийж за энэ төрлийн гэмт хэрэгт нэлээд анхаарал хандуулж одоо өндөр ахуулсан харамсалтай нь өнөөдрийг хүртэл энэ чиглэлийн эсрэг үйл ажиллагаа явуулах нь бол төрийн зүгээс дутмаг байна гэж бас хэлж болохоор байна. Тэгэхээр бэлгийн хүчирхийлэлд өртсөн хүүхдүүд тусламж үйлчилгээ үзүүлдэг төрийн бус одоо хитгэн төрлийн байгууллагууд байна. Энэ байгууллагууд голдуу одоо энэ чиглэлийн үйл ажиллагааг явуулж ачааг нуруунд дээрээ өөрж явна харамсалтай төсөн мөнгөгүй улмаас үйл ажиллагааны зарим зогсоход хүрээд байна гэж. Тэгэхээр үжин төв дээрээс бид бас мэдээллийг бодитоогоор дамжуулах. За үнэхээр одоо ямар байр савтай, ямар хуу тогтчлттай, үнэхээр одоо охтод үйлчилгээ үзүүлэх дайны ийм тогтчлт юу нь байна уу гэдэг энэ байдлаас нь бол бас сонирхоод ирж одоо мэдээллийг үзэж та бүхэнд бас шууд одоо харуулахыг зорьсон. Тэгэхээр үжин төвийн үүсгэн байгуулагч Ундраатай бас нэлээд дэлгэрэнгүй ярилцлагыг хийлээ. Хүүхэд залуучууд гэр бүлийн хөгжлийн газраас тус төв маань 4 сарын 31-ыг одоо дуустал тендер шалгараад 40 гаруй сая төгрөг авсан. За энэ 6 сарын хугацаанд одоо энэхүү одоо тендер мөнгөө бол бас хэрэглээд дууссан. Гэтэл 40 сая төгрөгийг 6 сарын хугацаанд тэгэхээр нийтдээ ойролцоогоор бол 7 сая төгрөг ч юм уу 6 сая төгрөг сард бол төрөөсөөс ахуулаад одоо охтын үйлчилгээ үзүүлэх, идэж уух, өмсөх зөвхөөс ахуулаад бас үнэхээр их мөнгө шаардлагатай гэдэг нь харагдаж байна. Сард 6 сая төгрөг чаана чүрхгүй байгаа ийм одоо нөхцөл байдал харагдаж байна. Тэгэхээр энэ зэргийн одоо үйлчилгээ явуулдаг төрийн бус байгууллагт бас төр засгийн зүгээс анхаарлаа хандуулах ёстой. Зарим одоо дүүргийн хүүхэд хамгааллын газраас өөрсдөдөө хандсан хүүхдийг одоо төрийн бус байгууллага одоо үжин төв рүү илгээчээд энэ одоо төрөлд ангилагдах төсөв мөнгөө хүртэл одоо өгч чадахгүй байгаа ийм үйл явдал бас төрийн байгууллагын зүгээс харагдаж байна. За тэгэхээр чи өдөөс нараас сууч. Сэтгүүл чи эндээс авалч. шууд явж байгаа учраас хэцүү. Тэгэхээр үжин төвийн үүсгэн байгуулагч одоо Ундраа ихчийнхаа зөвшөөрлөлтөөр уг одоо төвд бас хамгаалагдж байгаа тусламж үйлчилгээ авж байгаа бас нэгэн охинтой уулзаад байна. Мэдээж хүний эрхийн үүднээс царай зүсийг харуулах ёсгүй. Тэгэхээр бас товчхон үг солих ийм одоо боломж олдож байна. Сайн байна уу?
Сайн минь хүмүүс. Хэдэн настай вэ? Би одоо 17 настай. Тэгэхээр энэ төвд ирээд хэр хугацааг өнгөрүүлж байна? Би анх хүчин төвд 12 сарын 2-нд ирсэн. Одоо бараг 10 сар болж байна. Тэгэхээр 10 сарын хугацаанд бас ерөөхдөө ямар төрлийн одоо үйлчлэгээ тусламжийг авав? За өөрийн чинь хувьд одоо сэтгэл санааны хувьд, бие махбодын хувьд ер нь бас хэр бүрэн одоо эмчлэгдсэн гэж үзэж байна мэд үү? Хамгийн анх хүчин төвд ирэхдээ би шал өөр хүүхэд байсан. Тэгээд тамхи татдаг. Ер нь айгу буруу замын хүүхдээсэн. Сэтгэл санаагаар маш их ундаг. Хүчин төвд ирээд сэтгэл заслын үйлчлэгээ сэтгэл зүйч нараас авж байгаа, нийгмийн ажилтнуудаас авж байгаа. Тэгээд хамгаалуулж гин. Тэгээд эрхээ хамгаалуулж гин. Тэгээд өөрийнхөө хэргийг би бас бүрэн шийдвэрлүүлж чадсан. Тэгээд одоо эрүүл мэнд олон эмнэлгээр явж шинжилгээ өгдөг, өөрийгөө эмчлүүлдэг. Ер нь олон төрлийн үйлчлэгээ аваад бас тий. Өнөөдрийн байдлаар бол бас анх ирсэн үеэ бол маш өөрчлөлттэй байна гэж хэлэх гэж байна. Тий. Тэгэхээр анх ирэхдээ яг ямар төрлийн мэд асуудалтай ирсэн бэ нууц иш бол тийм ээ? Би хамгийн анх ирэхдээ бэлгийн хүчирхийллийн хохирогч болж ирсэн. Тэгээд хамгийн анх ирэхэд бол миний хэрэг шийдэгдээгүй маш удаан хугацаанд явсан байсан. Тэгээд үжин төвийн багш ажилчид нээлээд шийдэж өгсөн. Тэгэхээр удаан шийдвэрлэгдээгүй явсан гэхээр одоо мэд чи 17 настай гэхэр чи хэдэн наснда бэлгийн хүчирхийлэлд өртөөд энэ асуудал маань удаан шийдвэрлэгдээгүй явсан байх нь вэ? Хамгийн анх 15 настай. Тэгээд шийдвэрлэгдээгүй баг нилээд сар болсон. Ойр төрлийн хүмүүс үү эсвэл одоо холын төрлийн ийм хүмүүс үү? Төрсөн эцэг. За энэ бол үнэхээр харамсалтай тийм ээ. Төрсөн эцэг нь гэж юм. Тэгэхээр бас охины сэтгэл санааг тайван байлгах үүднээс бас энэ чиглэлээр бол нэг айхтар их чинь тулгаж шаардаж асууя гэж бодохгүй байна. Тэгэхээр одоо ер нь мэдөө арга гэрийн нөхцөл байдал ямархуу байгаа вэ? Магадгүй одоо үжин төв дээрээс мэдээ одоо гарн цаашдаа суралцсан нийгэм шиг зөндөө олон ирээдүй чамаа хүлээж штэ. Тэгэхээр ээж чинь байдаг уу? Манай ээж өмнө жилийн өвд болсон. Тэгээд тийм болохоор одоо гарлаа гэхэд мэдээ тусаад авах ямар одоо гэр бүлээр татна хүмүүс вэ? Баггүй. Тийм болохоор яг энэ үжин төвийг хаагдаасаа гэж хүсэхгүй байна. Яг үжин төв бол яг миний гэр шиг байдаг. Тэгээд би үжин төвийг яг ингээд өөрөө сэтгэл зүйчээр сургаж байгаа. Тэгээд үжин төвдөө сэтгэл зүйчээр ажиллана гэж боддог. Тэгээд яг надтай адилхан асуудал тулгарсан хэдэн мянган хүүхэд байгаа. Тэр болгон үжин төвд бас ирэх хүсэлтэй маш олон хүүхэд байдаг. Тэр болгонд үжин төв маань үүд хаалган нээлттэй үргэлж туслаасай. Цаашдын үйл ажиллагаагаа явуулаасай гэж хүсэж байна. Мэдээгүй энэ одоо асуудал нь хэрхэн шийдвэрлэгдсэн бэ? Шүүхийн шатанд ер нь шийдвэрлэгдээд одоо бэлгийн хүчирхийлэл үйлдсэн тэр одоо төрсөн эцэг гэгдэд байгаа хүн өнөөдөр хаана байгаа вэ? Яг айл ангид хуваарлагдсан нь бол мэдгүй. Гэхдээ шүүх хурал бол маш явцгалтай болсон. Тийм. Жил яалаа. 17 жил болсон. Тэгэхээр сэдвүүлээ. Тэрийг хэлмээр. Мэдээ одоо жишээлбэл чи эрэхтэй хэллээ шүү дээ. Бэлгийн хүчирхийлэлд өртсөн. За дээрээс нь би одоо хорт муу зуршилт авцсан байсан ингээл тамхи татдаг ч гэдэм үү тий. Одоо энэ асуудал бол үжин төвд ирээд нугдаа хугацаанд одоо байхгүй болсон уу? Байхгүй болж чадсан. 100%. Өдөртөө одоо үжин төв дээр жишээлбэл өдрийг яаж өнгөрүүлдэг вэ? Ер нь бол өөрсдөө завгүй болох туртай. Өөрсдөө хөгжүүлдэг. Жишээлбэл би тэгээд оюутлын юмд явдаг, дижитал гизсгээд хичээлүүдийн сургалтанд явдаг. Тэгээд ирээд бөөнөрөө өөрсдөө хоолоо хийж иддэг. Тэгээд үжин төв яг өөрийн гэр шиг ингээд цэвэрлээд тэгээд бөөнөрөө хичээлээ хийн. Тэгээд дэмжих бүлгийн цаг гээд байдаг. Тэгээд нэг битгээд алдсан байдаг. Их дуртай зүйл нь юу юм бэ? Хобби нь юу вэ? Миний хобби гэвэл би хүмүүстэй ярилцах дуртай. Тэгэхээр одоо сэтгэл зүйч болё гэж бодож байгаа юм тийм ээ? Аха, өршөйдсөн маа. Сэтгэл зүйч болоод одоо адилхан ийм үйлчлэгээ үзүүлэх газарт бол бас сэтгэл зүгээр бага насны хүүхдүүд тусламж үйлчлэгээ үзүүлж болох нь шүү дээ. Би яг өөртөө адилхан тулгамдсан хүүхдүүдэд туслаад тэгээ замын зааж өгнө гэж боддог. Замын. Мэдээд амжилт хүсье. Баярлалаа. За үжин төв дээр бас тусламж үйлчлэгээ авж байгаа 17 настай охины яриаг та бүхэнд хүргэлээ. Тэгээ энэ дээр бас би хамгийн одоо аимшигтай төрсэн эцэг нь 15 настай байхад нь бэлгийн хүчирхийлэл
үйлдснээс хойш за энэ охин маань өнөөдөр 17 настай. За энэ хэрэг бас шүүхэр шийдвэрлэхгүй маш удаан хугацаанд явж исэн байна. За тэгээд бэлгийн хүчирхийлэл үйлдсэн төрсэн эцэг нь 15 жил ял аваад ингээд шоронд ял идэлж байгаа юм байна. Тэгээд бас охиноос энэ чиглэлийн асуултыг бас айхтар тулгаж шаардаж тавихыг хүссэнгүй. Ямар ч гэсэн тэрээр сэтгэл зүйч болохыг хүсдэг. За өөртөө адилхан ийм асуудалтай хүүхдүүдэд туслана гэсэн ийм хүсэл мөрөөдөлтөй байна. Тэгэхээр зэрэг ямар ч гэсэн өжин түн маань өнөөдөр яг энэ чиглэлийн бэлгийн хүчирхийллийн хохирогч болсон хүүхдүүдэд бодиттой тусламж үйлчилгээ үзүүлж чадаж байна гэж бас сэтгүүлч миний хувьд харж байна. За ингээд эндээс бас хоёулаа лайв өндөрлөе гэж бодож байна. Ундраагчаа. Тэгээд ямар ч хэлсэн үжин түн маань өнөөдөр яг бодиттойгоор тийм ээ ямар байранд үйл ажиллагаа явуулж байна. Үнэхээр одоо бэлгийн хүчирхийлэлд өртсөн хүүхдүүдэд тусламж үйлчилгээг бас ямар чиглэлээр үзүүлж гин гэдгийг би бас мэдхийг хүссэн. Тиймдээ ч бас тантай зөвшөөрөл аваад ирсэн байгаа тийм ээ. Тэгэхээр удаан хугацаанд бол энэ үйл ажиллагаагаа явуулах ёстой. Маш олон охтод тусламж үзүүлэх ёстой. Цаашлаад үйл ажиллагаа өргөдгөөд бэлгийн хүчирхийлэлд өртсөн охид гэлтгүй хөвгүүдэд хүртэл үйл ажиллагаа явуулах хэрэгтэй байна. Саяны бас 17 настай охины ярианаас бол бас ойлголоо. Тэгэхээр маш хөөрхөн товчлсон 2 давхар бүх ийм одоо хөөрхөн байртай. За тэгээд огт маш сэтгэл хангалуун байд юм байна. Танаа нийгмийн ажилтнууд ч гэсэн үнэхээр хүүхдийн төлөө гэсэн ийм одоо зүйл ажиглагдж байна. Тэгээд энэ төрөөдөөс лайв өндөрлөе гэж бодож байна. Мэдээч үжин төв одоо үүсгэн байгуулагч ундраагчийн зүгээс бас цөөн 20 минутыг танд үлдээ. За тэгээд манай одоо үжин төвд тийм ээ бас сайхан сэтгэлийн хувьд тусалдаг олон хүмүүс бас байдаг. 5 хил гомж гэсэн биднэрт бол том сэтгэлийн одоо өглөг гэж бой боддог. Мөн одоо манай хотолон төсөл гэдэг хэдэн одоо охид өвгүүд идэг. Тэд нар манаас өөртөө төсөлжээ тэрийг хөгжүүлж явж байгаад манай төвийнхэнд манаас угаалгын машин авч өгсөн. За мөн одоо Март гэрлээд миний ингээ охин байна. Мөнх цул гээд бас миний найз байна. Ингээд бас яг хөө дэм дэмэндээ дээсэртэндээ хичээр бас болохгүй зүтгэх гээд бүх юмыг төрөөс харах гэж яваагүй. Аль болохоор л болох гэж зүтгэж явж байгаа. Гэхдээ одоо бас тэгэхээр бас хүнд байдалтай байна. Ягаад гэхээр бас олон ажилтны нийгмийн даатгалын мөнгө өснөөс хэсүүлээд нэгэнт тэгээд хүүхд хамгааллын зардлыг нэгэнт одоо улс маань 8 тэрбум төгрөг баталсан байгаа учраас энэ мөнгнөөс бид нар 100% гэхгүй нэг 40-50% маань ч гэсэн одоо өгч тийм ээ бидний үйл ажиллагааг одоо тасралтгүй ажил болоход бас дэмжлэг болоосай л гэдгийг хүсэж байгаа. Тэгээд энэ зуны дурш бид нар бас туслангаар одоо хүүхдээ хөгжүүлж, нийгэмшүүлж тийм ээ одоо нөхөн сэргээх үйлчилгээ үзүүлж ингээд явж байхад тусалсан манай гэр бүл хүүхд залуучдын хөгжлийн газрын одоо Баянгар аймгийн эсэлт Мэндээр даргатай хамт олон байна. Мөн одоо Говьлтай аймгийн Болормоо даргатай гэр бүл хүүхд залууч хөгжлийн газрын хамт олон, мөн одоо Архангай аймгийн Уран цэцэг даргатай гэр бүл хүүхд залууч хөгжлийн газрын хамт олон маань бас тусландаа бидрийг тийм ээ багш нарын маань хүүхдүүдийн маань бас сайхан байлгаж үнэхээр одоо хүүхдийг одоо нөхөн сэргээхэд үнэхээр хувь нэмэр оруулж чадсан. Тэгээд эдгээр хүмүүстээ бас баярлаж талархснаа бас хэлмээр байна. Тэгээд өөр бас заавал бид бүхэн одоо юу гэмдээ эд материал мөнгө гэхээсээ илүү сэтгэлийн дэмжлэг хүртэл бидэрт их нэмэртэй байдаг юм аа. Тэгээд танаа бас байгуул одоо эмийн хамт олондоо бас ажлын өндөр амжилтыг бас хүсье. Тэгээд бодит байдлыг бас харсан та бүхэнд баярлалаа. За баярлалаа танд. За үзэгчдээ Tovch минь видео сайт та бүхэнд мэдээллийг бэлгийн хүчирхийлэлд өртсөн охидод тусламж үйлчилгээ үзүүлдэг үжин төв дээрээс шууд дамжуулан хүргэлээ. Өнөөдөр хүүхдийн хамгаалах чиглэлээр улсын төсвөөс 8 тэрбум төгрөг төсөвлөсөн байдаг. Гэтэл одоо энэ мөнгөө яг бодит үйл ажиллагаа явуулж байгаа төрийн бас байгууллагуудад чиглүүлээсэ гэж хүсэж байна. Улсын хурлын дараа зандаа шатар хөдөлмөр нийгмийн хамгааллын сайд чин зориг за гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн газрын дарга нарт бас энэ одоо мэдээллийг хаяглан хүргэх нь зүйтэй баха. За ингээд үжин төв дээрээс та бүхэнд мэдээллийг шууд дамжуулан үзүүллээ. Анхаарал тавьсанд баярлалаа.